Нэг тийшээ явж ийн гэхгүй. Тэгээд очих газар хүртлээ хаашаа явж байгаагаа ерөөсөө хэлэхгүй. Тэгээд очиод яг гоё юм харуулъя заяа. Ёш, зэ хотоос бараг 430 км-ийн цаана Өөр Хангай аймгийн Богд хотелд ирсэн байна. Эдний ресторан руу орчих гэж бодсон чинь хүлэн авалт байгаа гинэ. Мангар холоос зөвхөн энд хоол идэх гэж тавих гэж ирсэн гэхгүй. Азгүй л энэ да. Тэхний махтаг каре. Жоо явчих гэсэн чинь аргу болчих юм шиг санагдаад энэ ойрхон буулчихлоо. Хишээстэй нар амар гоё жаргаж байна. Яа. Цасан цагаан болсон ба штэ. Хотоос гараад нэг 500 хэдэн километр болж явах шиг байна. Гэтэ дахиад 500 дөө өглөө амар оройтч гараад нэг хол зам явж чадсангүй. За майхан тавсан. Эхний өдөр өглөөний 7 цаг болж байна. Шүн амар ийм хүнжил нойтон болсон юм шиг чиг даагаад. Тэ зүгээрээ энэ бүр цасны майхан зүгээр ингээд тэр оройгоос нь ингээд татаал тэгэл босчдөг. Зя тамтам сидо. За finally баян үлгээд ирлээ. Төв талбайгаасаа поргоонуудаа түрээслээд явд юм байна. Тэгээд ер нь бол дандаа сая 500 гэд юм байна. Би тий сая бүгдээрээ сая 200-аар поргоноосоо. Сүүчсэн би. Яа, амар өндөр юм бэ? Ийм өндөр. Вау. Прогондоо суугаад 200 км шороогоор тавихад тэгээд ирэх ёстой газар ирсэнгүй гэхгүй юу. Яа ийм гэрт хансан. Амар colorful өнгөлөг байгаа зү. Тэвсгэр нэм. Гэтэ энэ зүгээр юм төмөр ингээд гаагцсан байлээ. Энэ одоо эндээс хөдлөхгүй л ах. Сая өглөөний цагийг ийм борцог сүдэ цайтай оруулж өглөө. Гэтэ энэс гадна дахиад өөр юм идэн л дээ. Одоо эндээс яваад хөрхрөө үзэн гэсэн тэгтэн л бахан гоё юм харуулъя да. Яа. Нэг зүггүй бол яг хөрхрөөнийхэн хажууд ирсэн болохоор юу ч сонсохдохгүй юм байгаа. Тэгээ нэг 3 км иртэй. Уулаар ингээд дээш өгсөөд. За одоо тэгээ хөрхрөөн дээр ирсэн. Явн дээр ирснээ харуулъя. Йоо, энийг хараач тий. Oh my god. Бүрэнхээр дэше халуунд бүр хөлсөө гаргаж ирснийхаа утга учирыг гаргалаа гэж. Тэг цаашаа цастаа уулна уу. Тэр доороос нэг жижиг хөрхрөөсөн. Энэ нь болохоор бараг 15 м-ээс доошоо унж байгаа хөрхрэг нэ. Тэгээ саяны хөрхрэг чинь доошоо ингээ энэгээр гууж байна.
Тэгээд ингээд тэр дээрээс ирээд саяныхаар доошлт юм байна. Йоо, бүр ядарчлаа. Амар их хаттай жижигхэн ийм хатгай чулуун дээр яваад исэн чи мөрхөл. Би бол үсээгаа гоё. Цагаа тавиа. Хөрхөн болчих гэж бодсон. Сунгол нэрэл цав цагаан өрсд юм байна. Яа нэм цагаан болов гэхгүй. Яа, Пургонд явах гэдэг үнэхээр амар юм аа. Амар 300 300-тай ланд мандууд чи урд гарч явангууд хамаг шорооны хоошоо ингэж орж ирээд тэгээд цонхон онгойлохгүй бол бүтэж өгч гээд цонхон онгойлохоор шороо нь орж ирээд тэгэл за бүтэж өгөхгүй шороо дарагдахгүй гэдгийг аль нэгийг сонгох болол тэгэл за гэж цонхоо агаал хамаг хөлсдөгөө хутгалтаал ёо. Миний подолох бүр ингээд нэв. Ёо, миний нүс би нүсээ бараг самнуул миний сам ингээд дийлэхгүй гуурхаар эндхүү бүр нэг шороо хөлсөн дээр ингээд шороо. Намайг юун дээр явж ийн гэж бодчих гэхгүй яа. Морьтой явж байна. Ваа. Би бүр хэдэн жилийн дараа морь унж байгаа юм бэ? Сая гайгүй дасчээш нэг юм оос муу асаалаа ш. Тэгэхгүй бол нэлээгүй санагдаад. Зэ тэгээд зорьсон газараа ирлээ ямар ч гэсэн. Хотоос гараад 4-р өдөр болж байна. Одоо өглөөний 10 өнгөрч байна. Тэгээд за одоо осмогоо эргүүллээ шүү заяа. Та нарт ингэж бараг 1800 700 800 км явж ирсэн газараа харуулъя. Тий тэгээд дээрээс нь саяас наашаа энэ М авдаг 11 км гинэ. Бүр тийм нэртэй заяа. Тийм амар ийм хаттай том чулуутай тийм газраар явсан. Тэргээр бараг 11 км хэрнээ тэрийг цаг 20 минут бараг цаг 30 минут явсан баха. За тэгээд явж ирлээ. За одоо эргүүллээ. Яа, эсэлэтаа гайдтэй. Марла нээз маань орой дээр нь гарсан юм. Хиний хараач тий. Би тэгтээ өөрийгөө яг цас масан дээр гიშгэн ах гэж бодсон чинь тийм хайр байдгүй юм байна. Тийш даашаа бол явна гэж яахгүй юм байна. За нэг ийм сайхан газар ирлээ дээ. Гоё нөө. Миний мар ийм хөөрхөн. Гэтэ хөдөө сонин те бор морь байна гэдэг гот шал өөр нэр зүс хэлээд байдаг. Хонгор монгор гэл. Гоё юм аа. Би осмо авсанд одоо л баярлж байна. Өөсөө энийг уцаар бичнэ шалах бодлаа. Ямар том камер үрээд явалтай нэш.
би баг механик машин дээр жолоогоо төгссөн хамгийн сүүлчийн хүн баг. 17 онд илүү 18 онд төгсөж исэн. Тэгээд энэ бидтэй нэг одоо барьж чадахгүй л дээ. Зүгээр л гоё ярагдаад байна. За finally гэртээ ирлээ. 6 хоногийнхоо аяллаа дараа гэртээ урж ирлээ. Шүшүүд орох маш гоё байна гэх. Гэтэ би ерөөс аяллахын турш ус толгоо угаагаагүй гэсэн үг биш ч үү заяа. Тэгээд миний нөгөө инстаграмд оруулсан зургуудыг хараад хүмүүс аялын компаниуд явсан юм уу гэж тэгээд исэн. Тэгээд тэрэн дээр хариу өгөхөд зүгээр хотоосоо Баян Улгийн хүртэл өөртөөхөө хувийн унаагаар яваад тэгээ Баян Улгийгээс прогон түрээссэн байгаа. Тэгээ тэр прогон саяны бичлэгэн дээр болохоор ийм хүрхрээ энэ төр үдцсэн байгаад тэгээ тиймэрхүү газруудаар явах юм бол сая 200, сая 500 энэ төр гэж байгаа. 2 шөнө 3 өдөр аялна. Тэгээд тэгхгүйгээр шууд Талаа таван богд руугаа явъя гэх юм бол 750 мянган энэ төр гээд бараг 2 дахин илүү бага үнэтэйсэн. Тэгэхээр та прогоныхоо жолоочтой өөртөө сайн ярилцж агаад шууд явж болох уугүй энтрээ тохироод яваарэ. Тэгээд нөгөө нэг хотоос авч явсан машинаа яах вэ гэж бодож ивэл тэр прогоныхоо түрээссэн прогоныхоо хүний гэрт нь шууд ингээд машинуудаа ингээд тавьчих болд юм билий. За тэгээд тийм байна. За тэгээд мэдээж яваад ирсэн хүн юм чинь та эддээ хит хитэн зөвлөгөө өгье гэж бодлоо. За нэгдүгээрт нь гэх юм бол штэ айгүй их том юм савтай 5 литр уснууд идэв штэ. Тийм уснуудыг ер нь бол хүмүүс айгүй их авч яваад идэв юм билээ. Тэгтээ тийх шаардлага байхгүй. Зүгээр өөртөө усныхаа савтай ирчих юм бол тэнд зөндөө гой цэвэр устай ундны устай голууд зөндөө байгаа. Тэгэхээр тэднэрээс ингээ усаа хэрэглээд явж болно. За хоёрдугаар гэх юм бол хэрвээ ингээд машин дотор суухаар дотор нь мохоо өргөдөг ч юм уу тийм хүн байх юм бол прогоны голд суугаараа гэж зөвлөе. Яа тэгэхээр хойтлын суудл болохоор яг дугууны дээр идэх суудл учраас бүр ингээд хөтлөөс ихсчүүсээр байгаа яван заяа. Тийм учраас голын суудл юм уу эсвэл жолоочийн хажуудлын нэг дан судлаа. Тэрэн дээр суусна хамгийн одоо тухтай таатай тийм судлаа. За дараачих нь гэх юм бол замдаа явж байгаад би яг нөгөө нэг ийм гэр цайны газрууд гэж идэв штэ. Тэгээ тэндээс нэг цувь аваад идсэн чинь гүйлгээд хотлогонд ороод амирын болсон. Тийм учраас ер нь хол замд шүлтэй устай хоол идэж яваарэ гэж зүйлээ. Прогонч угаасаа air condition байхгүй шнэ. Тийм учраас ямар нэг юм гар сенс ч юм уу те эсвэл нэг дэвгүрч шултгай, сэгүрч шултгай ингээ аваа яваарэ. Нэг юм түрээсийн моринууд гэж ядэн штий. Алта таван богд дээр очингууд ингээ ийм түрээсийн моринууд байсан. Тэгээ тэр нь болохоор ингээ нэг тойроод ирэх нь 30 мянга гэлөө те. Тэгээд суусан чинь суухжсэн чинь яг нэг мориных нь олмон ингээд сайн чангалаагүй. Тэгээ яг ингээд буух гээд гიშгсэн чинь олмон ингээд тэр чигээр ингээд бүтээ иргээд мориныхаа доор орсон заяа. Тэгээ ингээд дөрүүн дээр ингээд хүлэн агаа учраас ингээд чирэгдэх тийм том аюул тулгарсан. Тийм учраас та морь унах гэж байгаа бол тийм үйлчлэгээ авах гэж байгаа бол маш сайн юм хэмээн шалгаж аваарэ. Хүмүүс унаад ирсэн юм чинь гайгүй бэлгүүдээ гэж бодох хэрэггүй. Тэр одоо морь унаас орсон хүмүүсийн юм зүгээр нэг хотоос хурж ирээд морь унж байгаа хүмүүс хоёр чинь ингээд туршлагын хувьд ингээд шал өөр байгаа штеп. Тийм учраас тиймэрхүү юмнууд анхаарах хэрэгтэй шүү. Миний анхны влогийг энэ хүртэл үзсэнд баярлалаа. Тэгээ дараагийн бичлэгээр уулзцгаая. Баярлалаа шүү.